За манай улс уул уурхайн салбараас их хэмжээний орлого олдог болсноор эдийн засгийн өсөлт өнгөрсөн онд 17.3 хувтаа гарч, за энэ өсөлт цаашид ч хэвээр хадгалагдаж нэмэгдэх төлөвтэй байгаа. За гадаадын хөрөнгө оруулалтын газар Оксфорд бизнес төвтэй хамтран манай улсын гол гол салбаруудын бүрэн мэдээллийг багтаасан тайлан номыг англи хэл дээр анхудаа гаргаж өнөөдөр номын нээлтийг хийсэн байна. Засгийн газар үйл ажиллагааныхаа мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаардлагадах хөрөнгө оруулалтын 30 орчим хувь буюу 9.8% төгрөгийг гадаадын хөрөнгө оруулалтаар санхүүжүүлэх зорилт тавьсан. Гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдснээр 1 хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 2021 онд 9000 гаруй ам.долларт хүрнэ гэсэн тооцоогч үндэсний хөгжил шинтглийн хороо гаргаад байгаа юм. Хоёр толгойн асуудал дэлхийн нийтийн анхаарлыг татж байгаа энэ үед манай улсад орж ирсэн гадны шууд хөрөнгө оруулалтыг салбараа нь авч үзвэл мэдээж уулуурхайн салбар тэргүүлэх буюу 90 гаруй хувийг эзэлдэг. Харин үлдсэн цөөн хувьд нь л эрүүл мэнд, банк, санхүү, аялал жуулчлал гэх мэт салбар хөрөнгө оруулалт хийгдсэн байдаг. Тэгвэл цаашид уулуурхаагаас босод голлох салбаруудад хөрөнгө оруулалтыг хэрхэн нэмэгдүүлэх талаар хөрөнгө оруулалтын салбарынхан Монгол улс 2012 эдийн засгийн тайлан номыг англи хэл дээр гарган тайлбар хийж байна. Монгол улс 2012 гэсэн тайлан бол бас энэхүү бодлогуудыг хэрэгжүүлэх энд бол бас тодорхой хувь нэмрээ оруулна. Мөн одоо дотоод гадаадын хөрөнгө оруулагчдад тодорхой бодиттой мэдээлэл болж чадна гэдгээрээ ачаал хөдөлтөй ийм зүйл болж байна гэж үзэж байгаа. Ингээд Монгол улс 2012 тайлан гаргахад нэлээд чамгүй хугацаа зарцуулж ажилласан байна. Гэтэ манай эдийн засаг өөрө жижиг гэдэг утгаар бол төрийн зохицуулалтаа тэгтээ нээлттэй бодлого одоо баримтлах шаардлага байна. Энэ бол сэтгүүлч та бүхэнтэй би бас санал нэг өөрөлдөх юм бол зарим монголчууд хийж чаддаг тэр салбартаа өнөөдөр гадны хөрөнгө оруулалтыг бас бодлогоор баг хэмжээтэй одоо татах за магадгүй хийж чаддгүй тэргүүний дэвшилтэд техник технологи шаардж байгаа, ноу хау шаардж байгаа, илүү их одоо хөрөнгө оруулалт шаардж байгаа энэ салбарууд бол гадны шууд хөрөнгө оруулалтыг татахгүй болохгүй. А ерөнхийдөө бол дэлхийн шууд хөрөнгө оруулалтын урсгал бол дэлхийд дахинд бол маш их байдаг. Ер нь гадны хөрөнгө оруулалт гэхэр зэрэг зөвхөн буурай хөгжилтэй ч юм уу хөгжиж байгаа орн энийг авдаг биш. Өндөр хөгжилтэй орнууд хүртэл гадаадын хөрөнгө оруулалтын төлөө өрсөлдөж байдаг байна. Аялал жуулчлалын талаар Монгол улс заавал ингэж өөрийнхөө нэрийг Монголыг брэнд болгох тийм шаардлага байхгүй яа гэхээр өршөө хүмүүс мэддэг болсон. Малайзиас одоо хэдэн сая доллар зарцуулж ийж өөрийнхөө нэрийг гаргаж байгаа бол Монгол тийм шаардлагагүй. Хүмүүсийн гол нь татахын тулд тийм дэд үсгийн хөрөнгө оруулалт шаардлагатай. Муу урт хугацааны тогтвортой тийм үйлчлэгийн орчинг бүрдүүлж хэрэгтэй байгаа. Ний ялангуяа энэ аялал жуулчлалын салбар дээр Монгол улс заавал одоо тэр Азийн Тайланд зэрэг орнууд чинь нөгөө олон жуулчныг татах гэж хямд үнээр олныг татах шаардлага байхгүй. Харин ч өндөр орлоготой хүмүүсийг цөөхөн боловч илүү мөнгө төлж үйлчлэгээ авах чадвартай хүмүүсийг татсан тийм аялал жуулчлалын газар бол илүү тохиромжтой гэсэн санааг бас оруулсан байгаа. А тэгээ хэрэглээний зах зээл бас ирээдүйд өснө. Ялангуяа эрчим хүчний хэрэглээ бол одоо гэхэд өмнөх жилээсээ 2 дахин өссөн байгаа. Тэгэхээр цаашдаа энэ тал дээр нарны эрчим хүчийг ашиглах зэрэг юм боломжууд бол байна. А тэгээ санхүүгийн салбар, даатгалын салбар, цахилгаан холбоо болон мэдээлэл технологийн салбарт бол ихээхэн боломжууд байна гэдэг нь бол харагдаж байгаа. Төрөнд шилбэл хэллээ. Аялал жуулчлалын салбарт бол манай улсыг алижэний олон улсад ингээд таньж мэдтсэн. А наашаа ирэх сонирхолтой хүмүүс маш олон байдаг. Ихдээ жоохон яаж ирэхээ бол мэддэггүй тийм байдалтай байна. Тэгэхээр бол энэ мэтчлэн одоо бус салбаруудын бол гадаадын хөрөнгө оруулалт сайн мэдхгүй байгаа учраас бол энэ талын мэдээллийг бол төлөхөө ингэж өгч бай, нэг байнга өгч бай гэдэг зорилгоор бол энэ тайлан бол гаргаж ирж байгаа. Манай улсыг гадаадын улс орнуудад сурталчлан таниулах эдийн засгийн хөгжил дэвшилт өгөөж өгөх хөрөнгө оруулалт татах, бий болсон хөрөнгө оруулалт бизнес эрхлэх ямар боломж байна гэдгийг ойлгуулахад энэ тайлан чухал ачаал бүгдэлтэйг мэрэгчлэнүүд хэлж байгаа маа. Болорцдог гандлаханаар бэлтгэлээ. За Монгол улсын агарын тээврийн нүүр